Гудамжны үсчин. Устж байгаа гудамжны үсчнийг бид аврана. Талх цахын үсчний гудамд тавтан морилно. Өнөөдөр бидний ирсэн газар бол Бейкери захын хажуугийн гудам. Энэ зах дотор гурванч газар үсчин байгаа. Бүгд хаалга барих шахаж байгаа гэсэн. Гэхдээ та битгий санаа зов. Гоцавьяста үсчин ноён талх дампуурч байгаа үсчний газруудыг аварна. Ноён талха, өнөөдөр ч гэсэн та өөртөө итгэлтэй байна уу? Тэгэлгүй. Мэдээчтэй манай ноён талх үс засахтаа ч сайн, мөнгө ч гэсэн сайн олдог шүү. Тийм ээ, ноён талхаа. Тэгвэл хамгийн шилдэг үсчинтэй хамт эхний үсчний газар руугаа явцгаах уу? За, эхний үсчний газар бол энэ газар. Ёс зүйг мэдэх үү? За, тэгэхээр залуусаа орцгоох уу? Тэд яагаад байгаа юм болоо? Харин тийм ээ. Хэн нэгэн байна уу? Ноён талхаа, тэр мушгаа бов сэлэн барьчихсан байна. Талхны сэлэгнээс гэрэл цацарч бай. Хөөх, тэрийг хардаа. Оо. Хөөх, ямар их сэлэн бэ? Эд нар чинь юу вэ? Хаадын сэлэм, оддын дайны сэлэм, хөрлөн үеийн жад сэлэм. Бүх төрлийн ахуй худаг хүртэл байна штэ. Хөөх, гайхалтай. Үнэхээр олон сэлэм байна. Энийг бүгд нь юунд ашиглах вэ? Ийм юм Би байхаа. бурхан минь бүр ялааг хүртэл хуваачихлаа штэ. Би үсчний газартаа зөвхөн сэлмэл ашигладаг. Хоол идэхдээ ч, компьютерээ тоглохдоо ч зөвхөн сэлэм. Тийм байх нэ. Таны чадварыг харж болгосон болов уу? Хөөх, гайхалтай чадвар байна да. Одоо сүүн крем хэрхэн бэлтгийг харуулъя. Тийм юм байх гэж. Үнэхээр сүүн крем бэлэн болж байна. Ийм зөөлөн сүүн крем амьдралдаа идэж үзээгүй юм байна шүү. Овоо юм аа. Гэхдээ сүүн кремийг хүртэл заавал сэлмэр. Цэвэр сүүн кремийг харин ч цэвэр ариун сэлмэр хийх ёстой. Хөөх, тогтсон үзэл баримталтай юм байна. Сэлмэн дуртайг нь ойлгож байна. Үс засахын хармаар байна. Өнөөдөр ч гэсэн гудамжны үсчний газрыг шалгагч сүү маань үсээ засуулна. Надад даатахад болно. Яагаад сэлэм суглаад байна? Үс засах ариун үед айж хэрглэж болохгүй. Би бүх үсийг сэлмээр засдаг юм. Миний сэлмийг хүүрт! Ийм солиотой талах гэж байдаг аа. Ноён талхаа, сүүний саранд маань нүх гарах шахлаа шүү. Хүмүүс яагаад зүвтдгийг ойлгочихлоо. За, тэгвэл дараагийн үсчний газар руугаа явцгаах уу? Тэгээ. Явцгаая. Аа? За, хоёр дахь үсчний газартаа ирчихлээ. Цэмцгэр үсчний газар. Энэ ямар газар вэ? Ийм юм байх уу? Тэнд шилэн хаалга байсан бай. Хаалганд нь ширхэг тоос алга байна штэ. Энэ үсчний газар бол жил бүр ариун цэврээрээ тэргүүлдэг газар юм байна. Тэгээд яагаад хүнгүй байдгийг? За, нэг орцгоох уу да? Энэ деваажин уу? Ноён талхаа, сахиусан тэнгэр байх шүү. Тавтай морилно уу? Цэмцгэр үсчний газарт ирсэнд баярлалаа. Орцгохоос өмнө ариутгал хийлгээрэй. Хөөх, манай үсчний газраас ч илүү цэвэрхэн юм аа. Бүх юм нь гялалзаж гялтганаж байна. Үсчний газрын гол зүйл бол ариун цэвэр. Бүтээгдэхүүний ариун цэвэр 100%, ажилтны ариун цэвэр 100%, эмэг цэг цэвэрлэгээ 100%. Үнэхээр төгс юм аа. За, ойлголоо. Одоо үс засах чадварыг чинь харъя. Сүү? Мэдлээ. Өмдөж байна. Чи чинь яаж байгаа нэнэв? Наад бохир өгцгөө хаан тавих гээд байна. Эн чинь яаж байгаа нь энэ вэ? Миний болдог. Манай цэмцгэр үсчний газар бол өглөө цэвэрлэж, өдөр ариутгаад, орой бүх тоос шороог цэвэрлэдэг төгс үсчний газар шүү. Хөө. Ямар цэвэрхэн газар вэ? Муухай юмнууд чинь юу гэж бодоод орж ирж байгаа юм? Хурдан гарцгаа. Энэ үс чи яагаад байна? Дахиад ястаа аргагүй дээ. За, сүүлчийн үсчний газартаа ирлээ. Орох хэрэгтэй байх тийм үү? Тийм л байх та. Дунаад үсчний газараа их л сонссон юм шиг байна. Хөө, энд хүн ихтэй юм байна. Орлого сайтай байх та. Эднийх өөрчлөлөгч ихтээлд гайхалтай нь нийт орлого нь алдагдaltaй юм байна. Ямар сони юм бэ? Сайн уу ирэх мүдэ? Донат өсчин байна. Тавтай морил. Манай өсчний газарт ундаагаар үйлчилж байгаа. Хөөх, энэ бүх ундааг үнэгүй өгдөг юм байх та. Надад жимстэй цай өгчих. Аа, жимстэй цай юу? Манай цэсэнд жимстэй цай байхгүй. Оо, байхгүй бол яг бэ? Уучлаарай эрхмээ. Оронд нь би ус зассан төлбөрөөс 1000-ыг хасъя. Хой, үсчээ. Энэ гүзээлзгэн хэтэрхий жижигхэн байна. Уучлаарай. Ус зассан төлбөрөөс 2000-ыг хасъя. Сэтгүүл чинь өнгөрсөн сарынх байна штэ. Бүгд миний буруу. Ус зассан төлбөрөөс 3000-ыг хасъя. Ашиг олох гээд байгаа юм уу? Үгүй юм уу? Яагаад төлбөрөө хасаад байгаа юм? Тийм шүү эзэгтэй. Манай ноён талах бол аль болох нэмж авах гэж хичээдэг юм. Эдний хамгийн том асуудал бол захирал нь хэтэрхий зөөлөн болохоор жижигхэн алдаа гарсан ч дандаа үнэ хямдруулдаг юм байна. Үсчний газар сар бүр алдагдал дандаа алдагдaltaй байдаг. Цагаа хий. Ногоон цай хүйтэн байсан болохоор хасах нь 2000, гүзээлзгэн жижиг болохоор хасах нь 3000, тооцоод үзэхээр хасах нь 5000. Та 5000-а аваарай. Тийм ээ, үсээ засуулчихад 5000-ыг авчлаа. 10,000-ыг авсан. Дахиад ирнэ. Мөнгөгүй үедээ энд ирэхэд болно. Ус засаад мөнгө авах нь бүхэл нэмж өгдөг хэрэггүй. Эдний хамгийн бүтэхгүй юм шиг байна уу? За ингээд бид 3 газрыг шалгаж үзлээ. За, тэгэхээр ноён талхаа ямар байсан бэ? Гурван үсчний газарт аль алинд нь асуудал байгаа. Маш том асуудал. Ёс зүй мэдхүү үсчний газар бүтээгдэхүүнээ сайхан янзалдаг. Тэгэлгүй яах вэ? Гэхдээ үсийг хайчаар засах ёстой. Юу вэ? Сэлмийг үл тоож байгаа мó? Дараагийнх нь цэмцгэр үсчний газар. Ариун цэвэр нь хамгийн шилдэг. Мэдээж шүү дээ. Гэхдээ үйлчлүүлэгчээ бохиргээд хөөдөг нь яаж байгаа юм? Тэр талхнууд бол үйлчлүүлэгч биш, бөөн бохир нь ян шүү дээ. Эцэст нь донат үсчин болоо. Үйлчилгээ сайтай, үс засах тааж сайн юм. Би юу? Баярлалаа эрхмээ. Гэхдээ үйлчлүүлэгчид хэтэрхий их өгдөг нь асуудал. 8-ны үндэс суур алга байна. Үнэхээр уучлаарай. Би оронд нь 10,000-ыг өгье. Эрхмээ, өнөөдрийн үсчний газруудад ямар ч ирээдүй байхгүй юу? Одоогийн нөхцөлд бол амаргүй. Гэхдээ би бол ноён талах нэг арга байгаа. Нэр юу? Тэр чинь ямар арга юм бэ? Тэр бол 7 хоногийн дараа. Хаалга барьж байсан гудамжны үсчний газрыг би даварна. Талхны үсчний газрын эзэн ноён талхаа. Өнөөдөр талхын шийдлээр үсчний газруудад ямар өөрчлөлт орсон байгааг шалгахаар ирлээ. Ноён талхаа, өнөөдрийн 3 газарт итгэлтэй байгаа юу? Тэгэлгүй яах вэ? За, ноён талхын шийдлээр дахин төрсөн газар бол энэ. Гудамжны үсчний газараа нэрээ өөрчилчихсэн байна шүү. За, орж харъя. Хөөх, үнэхээр хүн ихтэй байна. Өмнөхөөсөө өөр болсон байна шүү. Юу болсон юм бэ? Өөрсдөө нэг хардаа. Хөө. Би энийг л үзэх гэж ирдэг юм штэ. Бичлэг хийгээд бантубд оруулнаа. Хөөх. Мушга бовны сэлмийн чадвар бүр гаргууд сайн болжээ. Энэ залуу бүтээгдэхүүнийг сайхан янзалдаг. Төрөх хүлээгээрээ. Хөөх, шалан дээр нь ямар ч тоос алга. Чиз стик цэвэрлэгээндээ болон шилдэг. За, үсийг тань засаад дуусчлаа. Засалт нь ямар болсон байна? Загвар нь таалагдж байна. Яагаад ингэж удаж байгаа бэ? Оо, тийм үү? Уучлаарай Миний эрхмээ. хайрын цагийг яах болж байна? Тэгвэл би ус зассан төлбөрийнхөө талыг л авъя. Болохгүй. Түр харж бай. Түрүүн сонссон биз дээ. Тал төлбөрөө авъя гэсэн. Тооцоог яг л сэлэм шиг хийх ёстой. Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Өгье. Ухамсаргүй нянг устгалаа. Тавтай морилно. Үнэхээр гайхалтай юм аа. Ноён далгатаа энэ бүгдийг тооцоолчихсан байж шүү. Ийм болохоор л гурван үсчинг нэг газарт ажиллуулжээ. Хөөх, та үнэхээр гоц ухаантай юм аа. За, дараагийн үсчний газар хаана вэ? 8 алж ба жүү үү. Тэр байна, бараарай. Зогсооч. Нана зогс. Ямар наймаж гэхэр юм хурдан байдаг байна. Юу вэ? Хаашаа алуулчих вэ? Хол зогтож чадаагүй байх. Аль хурдлаарай. Дахиад ялагдчихлаа. Хөөх, ноён талхаа Шокот хоёр 10 удаа тоглоход Шоко 10-нд нь ялсан байж шүү дээ. Шоко, дахиад ганцхан удаа тоглолцгоё. Үгүй дээ. Би одоо гэрте харилаа. Дахиад ганц тоглолцгол доо. Ноён талхаа одоо хоёулаа тоглоё л доо. Сүү, чи явж хогоо хайчгаад ир. За. Шоко, ганцхан удаа штэ. Үгүй гэж хэлсэн шүү дээ. Би ч гэсэн тогломоор л байна штэ. Юу вэ? Энэ чинь юу вэ? Яг 8 алчиг юм аа. Чи өсөд байгаа юм уу? Хүлээж байгаарай. Энийг идэх үү? Миний дуртай шоколадтай жигнэмэг байгаа юм. Хөөх, игдүүдээ юм аа. Найз минь чамайг хэн гэдэг вэ? Мөн. 8 алчтай адилхан болохоор 8 алж байх нь. Надтай хамт манай өсчин рүү ормоор байна уу? Энэ бас юу вэ? Сүү, нааша юу дуртайгаа дагуулж ирээд байвал яах болж байна? Уучлаарай. Хогийн савнд байхаар нь өрөвдөөд л оруулаад ирсэн. Эчнэн өрөвдмөр байсан ч болохгүй. Ямар игдүүтэй юм бэ? Гэхдээ энийг хэн асрах юм бэ? Энэ 8 алжиг би асарё. Сүү, чи зүгээр л цэвэрлэгээгээ хий. Шүүр тосгор хоёр нисээд байна штэ. Хөөх, шүүр өөрөө цэвэрлэгээ хийж байна. Наймалжа, чи миний өмнөөс цэвэрлэгээ хийж өгч байгаа юм уу? Баярлалаа. Ноён талхаа 8 алж тусгай чадвартай бололтой. Энд бидэнтэй хамт амьдрвал яасан юм? Сайхан санаа байна. За, хамт амьдарцгаая. Яста гоё доо. Одоо надаар тоглоод байгаа юм уу? Энэ одоо юу хөгшин загвар вэ? Гүнжтэн угаасаа сонгодог зүйл чинь залхдаггүй. Өнөөдөр үжиглэгтэй болохоор би онцгой ёстой гэд байна штэ. Сасрын авангард паста загвар мэддэггүй юм уу? Хашаа юм. Юу сансрын авангард паста юу? Цагаас өсч гэчгээд үйлчлүүлэгчгээ юу хүсэж байгааг мэддэггүй хэрэгөө. Би үйлчлэгний хатахан хамгаалж чадахгүй зайрын шарн руу явуулчих гэж мэд. Тэр чинь Миний хүсэж байсан загвар яг мөн дөө. Аль хэдийн ангитай ноён татгаа. Өнөөдрийн үйлчлэгний эзэн нь би байх болно. Энэ чинь яг юу болоод байна? Аа? Наймалжа, чи үсийг янзалчихсан уу? Чиний ачаар зойрын шорон руу явхааргүй боллоо. Баярлалаа. Цочих гэж. Загирлыгаа гараад ир гэж хэн. Юу болов вэ? Энэ үсийг харал да. Би сарын өмнө энд үсээ янзлуулсан. Өнөөдөр харсан чинь хачин байна. Мөнгөө буцааж авмаар байна. Сарын өмнө янзлуулчхаад одоо буцаана гэж байгаа мó? Таалагдахгүй байхад өөр яах юм бэ? Буцааж өг. Болохгүй. Юу? Намайг хэн гэдгийг мэдхүү. Махыг оронгоор ч нэргүүлсэн ч хамаагүй гэсэн үг үү? Яаж уга чинь энэ вэ? Чи зогсно. Энд би зүгээр л сууж байсан даг. Мо мафлин чинь. Энэ чинь юу вэ? Эчээ. Дахиад уулзахгүй байхаа. Чиний ачаар нэг гайтай юм нь алга боллоо. Баярлалаа Намаалжаа. Наймаалжиг ирснээс хойш манай хамаагүй сайхан болж байна. Цэвэрлэгээ хийж өгөөд. Муу үйлчлүүлэгчийг ч хөөгөөд. Наймаалжаа бидэнтэй үүр дамдраарай. Мөнгөө чавч чадсангүй юу вэ? Хачин наймаалжнаас боллоо. Өршөөгөөрэй ирэх мэ. Та өөрөө ийм наймаалж хараагүй биз? Энэ наймаалж чинь түрүүн талхны үсчний газар харсан да. Ашгүй олчихлоо. Ой, байна уу? Ноён талхны өсчний газарт наймаалж байна. Талхчны хотын байрлаж байгаа дэлхий манай дэлхийн оршдог нарны аймаг. Наймаалж чи сая ярьсан уу? Ноён талхаа шоко. Наймаалж сая үг хэллээ штэ. Наймаалж яаж ярих вэ? Чи буруу сонсоо байлгүй дээ. Наймаалж үнэхээр яриад байна шүү дээ. Тэр од танаа гэр юм уу? Даамлаа. Энэ хайр гаригийн юм шиг амтан наймаалжны даамал бололтой. Наймаалж чи гэртээ харимаар байгаа мó? Би даамлаа санаад байна. Ноён талхаа бүгдээрээ наймаалжийг гэрт нь харихад нь тусалцгаая. Өнгөрсөн хугацаанд бидэнд их тусалсан шүү дээ. За, тэгье. Гэхдээ сансар руу яаж явуулах вэ? Утас, утас. Тийм ээ, утас. Гэхдээ тэрүүгээр сансар руу ярьж болохгүй л дээ. Оо, талхны газрын дээврийн антентай утсаа холбож хөвөл сансар руу ярьж болох байх. Аа, Өө, та нар чинь хэн бэ? Бид Бансагаас ирлээ. Энэ наймаалж бол сансраас ирсэн хариг гаригийн наймаалж учраас бид аваад явлаа. Манай наймаалжийг авч явж яах гэж байгаа юм бэ? Бид энэ наймаалчийг авч яваад талхчны хотын шинжлэх ухааны хөгжил ашиглах юм өгөөч. Шинжлэх ухааны хөгжил үү? наймаалжаар туршилт хийн гэсэн. Тэгэж болохгүй. Бүгдээрээ наймаалжийг тусалцгаая л даа. Сүү, шоко. Наймаалж аваарай. За, хүрхэм явцгаая. Талхны үсчний газрын наймаалжийг аваад цугтчихлаа. Бүх ажилтнууд талх болон тэрний ажилчдыг зогсоо. Ноён талхаа Бансагийн ажилчид бидний хөөгөөд байна. Яах вэ? Аа? Нэрээ тийм байна. Ана зогс. Зогсооч. Болохгүй. Наймаалжийг туршилтанд оруулж чадахгүй нэ. Бидний урд хаалт тавьчихсан байна. Зогсоод та нар бүслэгдсэн. Одоо наад наймаалжийг бидэнд өг. Бид одоо яах вэ? Урагшаа хоошоо хаашаач явж болохгүй. Одоо дууслаа. Энэ юу вэ? Бидний дугуй тэнгэрт нисэж байна. Тэнгэрт нисэж байна. Би нисэж байна. Алдчлаа штэ. Наймаалчийг алдчихлаа. За, 8 1 1 7. За, болчихлоо. Одоо наймаалжны даамлыг эрхийг хүлээхэд болно. Наймаалж би чамайг санах байх та. Би ч гэсэн наймаалжтай хамт амьдрмаар л байна. Наймаалж ч гэсэн төрсөн од руугаа буцах хэрэгтэй. Гэр бүлийнхнийхээ ямар их санаж байгаа болоо. Тэр хардаа. Нисдэг тавг байна. Наймаалжийг авах гээд ирж хэд. Хөө, үнэхээр наймаалжны даамал байна. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нэ. Наймаалжаа. Чамайг санах байх та. Өнгөрсөн хугацаанд баярлалаа. Наймаалж ингээд төрсөн од руугаа очиж чадах нь. Дахиад зочилж ирээрээ наймаалжаа. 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 Сайн яваарай. Зочилж ирээрээ. Дээрлэхүү пирог. Энэ үнэхээр гой байсан минь. Үгүй, хүлээж. Аа. Ээж. Ээж. Миний зам цаад болохоор ингэж юм та түн яг үн нүхтэй хайрсан бооцог минь. Юу гарсан юм? Холдооч. Нөхөө аимшигтай дээрлэхүү пирог байна. Ингэдэг гэсэн. Бүтэн уут шоколадтай чипс хулгайлчхад бүгдийн нэгэн зэрэг эддэг. Тэгээд бас шоронгоос оргож гарч ирсэн гэсэн. $1 сая. Яагаад тэр дөө ганц сая байгаа юм бэ? Намайг ийм амархан буулгаж авна гэж саналдгүй шүү. Тэнэгс самбар. Энэ хавьд дээрлэхүү пирог байсан гэдэг мэдээлэл авсан. Гэхдээ энэ хавьд байхгүй юм шиг байна. Өөр тийшээ явж хайцгаая. Ярьшигтай амьдтыг дээ. Эднээс нуугд гаргав ажил таарна. Талх үсчний газараа яг таарлаа. Олд. Яваач. Алив. Нөгөө алдартай газар чинь энэ юм биз дээ. Яадаг жигнэг вэ энэ чинь? Оо, сайн байна уу? Энэ хаалга гадагшаа онгоод хэм л да. Надад хамаагүй. Олдож үз. Аливаа. Талах үс чинь залууг яг одоо дуудаад ир. Би хүлээмээргүй байна. Аа. Энэ юу юм бэ? Намайг хүлээгээд байгаа мó? Нэрээ юу? Намайг танихгүй байна уу? Таних ёстой юм уу? Хоёулаа нэг сургууль төгссөн юм уу? Яасан? Би очерны хамгийн сүүлд очиж зогсъё тоо. Дугаар 37 таны ээлж. Энд байна. Биш яас их уддаг байж байгаа хол. Сайн сонс. Гадаад төрхийг нь бүрэн өөрчлөөд өг. Танигдахааргүй. Бүрэн нүүр будалтуу. Нүүр чинь бүр халтайж гүйцжээ. Яагаад байгаа бэ? Хамаргүй ажил байна да. Гэхдээ би сорилтон дуртай. Зоригтой юм гэж. Олигтойх юм хийгээд хэрээ. Үгүй бол амлая. Танайхыг газартаа тэгшлэн шүү. Тэг шаардлагагүй дээ. Одоохон муухай царайг чинь өөрчлөөд өгнө. Юу? Хөдлөө дэмийл байх шүү. Хайчиг хуц шүү. Дайжгүй болсон юм шиг байна. Дайжгүй гин шүү. Энэ замбраагүй юмыг харал та. Яаж дайжгүй байх юм? Энэ бас энэ ханаас нь харсан хорон санаа чинь харагдаад байна. Миний гялалзах хот арга урмыг минь хугалж байгаагүй. Гялс юу? Энэ ширүүн тариагараа чи миний хэв маягийг муухай болгочихлоо. Чи чинь арай гэмт хэрэгтэн биш үсттэй. Байзаараа. Би хөөхөн гүнж аяган билүү шиг харагдаж байна шүү дээ. Альвэ талхаа чи чаднаа. Тийм ээ. Юу чадахыг чинь харъя. Төгс болж хөөх гайхалтай хинч намайг гэж танихгүй. Хитэг өхөө хуучны анд минь. Үгүй. Бас л биш байна. Урд насандаа ямар гэм хийсэн болоод ийм үдшгүй муухай хөшин тариатай болчихдог байна. Миний хөөсөн чихэртэй хийм чамаас бусад үйлчлүүлэгч нарт зохидог. Ой, энэ үс намайг чихэрлэг амттай харагдуулж байна. Тийм биш байна уу? Аимшигт нүд шатах нь шоко хаалгаха. Сүү өнөөдөр манай хаасан гэж хэл. Бас л хэллээ. Намайг зөв хийж дуусгаас нааш хэнч гарахгүй шүү. Хэнч шүнжин ажиллахад бэлдээрэй. Тэнгэр минь би тийм муухай байгаа мó? Маргааш уулзъя ноён талхаа. Би одоо л нэг шив шинэхэн пирог боллоо. Яг зөв. Хөөрхөн пирог хадагтай хэв маяг яг болно гэж мэдээд байсан юм аа. Би ч мундаг шүү. Маш их баярлалаа ноён талхаа. Таныг би санаж явнаа. Баярлалаа эрхмээ. Удахгүй уулзъя. Хэмээ сайхан боллоо. Ахаа. Нууцсан хөгшин пирогийг олгож чинь амжилт хүсье. Би амьдралаа цоо шинээр эхлүүллээ. Ла ла ла. Ла ла ла. Ла ла ла. Ла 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 ла. Ла ла ла. Ла ла ла. Ла ла ла. Ла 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 ла. Ла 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 ла. Ла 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 ла. У ла ла ла. Ла ла ла. У ла ла ла. Ла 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 ла. Ла ла ла. Хадны хоолны дэглэм. Энэ хулгай чихний даруй шоронд хий. Гой, ахиад боломж олгоно уу эрхэм дээдс? Чимээгүй. Энийг аваад яв. Эрхэм дээдс. Өршөөж хайрл. Өршөө. Фитнесийн мэрэгчлэн гिचгчээ. Гэтэл би ганц ч килограмжийг хассангүй. Ирэх 7 хоног талхны Мунхлаг хотын Валентины баяраар би үг хэлнэ штэ. Яаж ийм байдалтай хэлэх юм? Миний албатууд нарийнхан билүү гарч ирнэ гэж бодож байгаа. Эд залуу наснаас хойш би нэлээх гурил нэмсэн. Тэнгэр минь стресстэй байна. Ухаан алдах нэ. Одоо юм идье. Аа. Ахаа. Оо. Шоколад байхад эмчилгээ хэд хэрэгтэй юм бэ? Аа. Энэ янзаараа бол хатан агуулгын дэлгүүрийн бөөний худалдаанд зарагдан да. Бүрч аймаар биднийг шоронд хийн нэг арга бодцгооё. Ямар арга? Бидний авчирсан хоолны дэглэмийн мэргэжилтнүүд бүгд чадаагүй шүү дээ. Аа, нэрээ тийм нэг эрэгтэй байгаа. Хэн? Талх залуу. Талхны Мунхлаг хотын хамгийн суу тухаантан гэдэг юм. Талхаа яг одоо бидэнтэй хамт явна уу? Байзар, юу болоод байна? Намайг тав. Байдаг бүх аргаа хэрэгэлсэн. Гэхдээ нэг гэж бүтсэнгүй. Тусна гэж хэлээчтэй ноён талхаа. Тэнэг нарийн боовнууд. Би 7 хоногийн дараа олны өмнө үг хэлнэ. Та нар намайг сайхан харагдуулах уу? Эрхэм дээдсээ. Ноён талх ирлээ. Юу? Талхаа? Өдрийн мэнд эрхэм дээдсээ. Энэ царай муутай үгэн ноён талх юм уу? Тийм ээ. Хотын хамгийн шилдэг нь хамгийн эрэлттэй байдаг. Хот томшгүй олон амьдралыг. За тэр яах вэ? Надад хамаагүй. Талхаа, би чамд намайг жижиг харагдуул гэж тушааж байна. Браво! Их баярлалаа. Та бидний амийг аварлаа. Үнэхээр талархаж байна. Яг цагаа олж мундаг мэрэгжилтэн олжээ. Энэ үнэр саримсуу сэтгэл сэргэм үнэр. Аа. Үгүй айлгүүдээ ямар амттай юм бэ? Үгүй эрхэм дээдсээ болилдоо. Наад гомын чинь идэгж хийгээгүй шүү дээ. Амттай. Аа? Намайг тэнэг гэж санаа юу? Миний гой ус хаашаа алгуулчих хулгайж энийг барь. Энэ талхыг шууд шорон тавиа очичхоор. Харин та нар энэ талхыг авчирсныхаа шанкууртан дээ. Эрхэм дээдсээ өршөө. Өршөө эрхэм дээдсээ. Би гэмгүй штэ. Хүлээгэж гуй. Оо, шинэ каво. Шоронд тавтаа морил. Болооч. Үнэхээр өлсөж байна. Ийм ойрхон байна. Гадны жижиг болгож чадаагүй амьтдыг ийш нь явуулдаг. Бүгд бүдлэг үйдсэн. Чи яг энд таарна. Ямар ч нэмэргүй штэ. Ер нь ийм бүдүүн босно нь чиний л буруу. Муу бялуу. А? Хөө. Яг зү эндээс яаж гарахаа мэдлээ. Юу гэнэ? Сайхан санаа оллоо гэв үү? Тийм тэгсэн. Ахиад бүтлгүй түл чамайг өндөг шараг чинь шалчих шүү. Үгүй бол талах шараг чинь хэд удаан байлгана. Үнэхээр гайхалтай. Үнэхээр гоё юм болсон юм бэ. Хатыг харлгүй үнэхээр 10 жил болчихсон гэж үү дээ. Одоо өөр болсон гэсэн. Их том биетэй болсон гэж байлээ. Аа? Анхаарлаа хандуулна уу? Та бүхэн хатныг өгтөн авцгаана уу? Үзэсгэлэнтэй хэвээрээ байна шүү. Огт хөгшрөөгүй юм шиг харагдаж байна. Гайхалтай! Гайхалтай харагдаж байна. Битгий хөдлөөд бай. Аюу харъя. Анхаарлаа төвлөрүүлээ тий. Надтай яаж ингэж яар зүрхэлж байна тэнэг талах. Туранхай харагдмаар байвал яг миний хэлснээр хий. Яах вэ үхэнд чинь орё. Харин чадахгүй шууд шоронд орно гэж мэдэрээ. Намайг какаогоор будлаа гэж яах юм бэ? Шоколад үнэртгээс цаашгүй шүү дээ. Болж байна. Үнэхээр гайхалтай харагдаж байна. Нэрээ юу? Алив харъя. Тал авчираад өгдөө. Эцээ. Бурхан минь, яг 10 жилийн өмнөх шиг харагдаж байна. Талхаа, чи үнэхээр шилтгэн юм а? Тэр олон мэрэгжилтнүүдийг шоронд хийхээс өмнө энэ аргыг туршдаг байж. Хатан урт наслаг, ноён талах урт наслаг. Урт наслаар. Дараагийн уулзалт нь 4-р сарын 5-нд. Дараачийн удаа арын дэвсгэрийг нийл ягаанаар хийгээрэй гэсэн юм. Тиймээс ягаан өнгө бэлдээрэй. Нөгөөдөр нь хатан тэмцээн үзнэ. Тэр үед аврах том хөл бөмбөг шиг харагдах ёстой. Танд нэг их хэцүү биш байлгүй. Хатны цагийн хувиар бүтэн жилээр урьдчилж гардаг. Хэрэг болтол өөр ажил битгий төлөвлөөрэй. Одооноос та хатны албан ёсны үсчин боллоо. Хөөе, энэ дэлхийд хамгийн дуртай дүрс устай хоол. Өнөөдөр чи намайг хамгийн хөөрхөн болгох ёстой шүү. Үгүй. Ой. Намайг зүгээр шоронд буцаагаад хийчих. Хараал хүрсэн харш. Сони юу вэ мушгаануудаа? Өнөөдөр та бүхний мушгаа талах тийш орно. Фрая харшийн талаар хачирхалтай домог байдаг. Шинэхэн хосууд нүүж ирсэн боловч харшид гал гарч хосуудыг хэтэх шаржигнуур болсон гэдэг. Тэрнээс хойш энэ харш сүнстэй болсон юм. Аль хэдийн нуруугаар хүйж таагаад явчихлаа. Хосуудын үнэт эрдэнэс одоо ч гэсэн энэ байшинд байгаа гэсэн. Энэ юу вэ? Шинэхэн хосуудын зураг юм байх та. Яасан бэ, юу болсон? Суглаар хоцсон гэж хэлээч. Бид хоёр Брэд Пьютер мушгаа талхны галзуу бичлэгийг үзье. Энэ сүнстэй байшин руу ороод гарч ирээгүй. Чинхэн ажил олж хийхгүй дээ. Үзэгчдийн тоогоо нэмэхийн тулд сүнстэй байшин руу орж байдаг. Яана гэж бодсон юм бол. Та энэ байшинг сонсч байгаагүй мүү? Их алдартай штэ. Дотор нь том үнэт эзэл нуучихсан байгаа гэсэн. Йоо. Үнэт эрдэнэсээ? Тийм ээ. Сүнстэй хосуудын үлдээсэн ганхан үнэт эдлэл алт мөнгө байгаа. Та хайчих гэж байгаа юм байна хэрмээ? Хаашаа байх вэ? Хурд явъя. Эрдэнэс өөрөө олдчихгүй шүү дээ. Би ормооргүй байна. Энэ бол бидний зүгтэх ёстой хэсэг. Тэгж битгий бодоо. Эн чин тансаг харш. Эрдэнэс биднийг олоосой гэд хүлээж байгаа. Битгий аймхаа талах шиг бай. Үгүй, миний хугацаа дуусах хэтэрхий залуу байна. Санаа зовхгүй хэрмээ. Зүгээр л сарсан баг байхнууд гараад явчлаа. Юу? Би айгаагүй. Та хоёрыг шалгаж байхад. Байцаарай. Их муухай газар юм шиг санагдаад байна хэрмээ. Надад ч гэсэн. Гэртээ харж болох уу? Битгий айц таав та. Нарийн бовны газартаа суугаад байвал хэн ч эрдэнэс олохгүй. Мор ёо. Цагаа үрээд байна. За. Сүнснүүд мөнгөө хаан уусан байж болох уу? Ямар амар юм бэ? Бие барьж үз. Хөөх, эрдэнэс шиг юм үнэртэж байх чинь тэ. Энэ биш, үгүй. Энэ биш. Энэ чинь юу вэ? Баахан хэрэггүй хохил байна. Яасан бэ? Тэр юм хардаа. Сүү. Эн чинь гэмгүү хорхоо байна. Айх шалтгаан биш. Хорхоо гинэ? Олцоо олоогүй бол битгий худлаа хашгираад бай мэдвүү. Гэхдээ би чамнаас айдгүй юм чинь яах юм бэ эрхмээ? Тэр яах вэ? Өрөөг нэг зэцгээе. Би аймхай сүү биш. Би аймхай сүү биш. Оо, болж үз. Ингэж угаад гашлах гэж байгаа юм. Яваад хөргөгч юм уу? Өөр газраас хай. Цус. Үгүй. Гүзээлзгэний чанмал байна эрхмээ. Чанмал? Энийг хардаа. Жимсний чанмал. Айхан байхгүй гэж хэлээв үсттэй. Аймхай шүү. Миний санаж байгаагаар та ч гэсэн надтай адилхан айсан штэ. За за. Ингээд нөгөө эрдэнэс хаана байна? Хоёр давхарт байгаа юм болов уу? Хөө, тэгвэл хоёр давхар руу. Ой, намайг хүлээж бай. Энэ намайг айлгаад байна. Зүгээр дундад зууны хоёыг дуулга байна. Баян хүмүүс дандаа гэртээ тавьдаг юм. Энэ нэг л хажим байна да. Суу, төргэлж үзээ. Одоохон очлоо. Суу, бас яава. Энэ амар гуйн дуулга сая хөдөлсөн. Энэ хуучны юм дотор юу ч алга. Чи айлдгүй дээ, сүү. Бүх юм зүгээрээ сүү. Гэхдээ л энэ хуйг дуулга сая хөдөлсөн юм да. Би худлаа ярихгүй штэ. Шоко, би энэ байшинд үнэхээр итгэхгүй байна. Нээрээ сүнстэй юм болов. Сүү, чи хорхооноос болж айж сандарсан. Бас жимсний чанмалыг цус гэж бодсон шүү дээ. Сонсолдоо, энд нэр хачин юм байна. Намайг айлахаа боль. Шоко, ард чинь. За бас яава. Яасан? Олчихсон уу? Бас яагаад хашгираад байгаа юм бэ? Ханан дээр ард чинь зураг. Зураг. Бас тэр. Та хоёр чинь яаж чад байгаа юм бэ? Миний ажил ийм үнэтэй биш ээ. Зүгтаад явчихж байгаа юм уу? Явж л байхгүй юу? Эрдэнэсийг олохороо би л авна шүү. Та хоёр ч татгалзаж чадахгүй л дээ. Одоо явж Эрдэнэсээ олцгоё. Энэ мастер унтлын өрөө бололтой. Хэрвээ би баян байсан бол юмнуудаа орон доор нуух байсан. Тийм ээ, энд байгаа гэж бодсон юм аа. Хөөх, Эрдэнэсийг олчихлоо. Мөнгө. Сүнс. Зүгтаарай. Ягаад уутай чипс байдаг вэ? Юу? Үгүй. Энд яхаараа бүлийн кофе байдаг юм. Яхаараа ийм газар уутай чипс бүлийн кофе байдаг билээ. Нэг л биш байна да. Ха? Байцаарай. Цоо шинэ мөнгө байна. Сүү, шоко. Энэ ямар учиртай юм? Тийм ээ. Байцаарай. Чи сая талхыг ямар хурдан гүйж гарахыг харсан уу? Мөнгө нохоо тэр $1 давны үдсийг хэрэг болно гэж хэн санах вэ? Тэнгэр минь. Тэр залуу бидний банкнаас хулгайсан мөнгийг авах шахлаа шүү. Хулгайсан? Талхаар хинч тоглолтгүй юм шүү. Энэ хоёрт бусдыг хурах ямар байдгийг мэдрүүлээд өгье. Энэ тоглоомыг хоёр нарийн бов тоглолтыг юм урт бясалгнуулаа. Аймаар харагдуулахын тулд нүүрэн дээр чинь цөлцгий түрхлээ. Нэрс гүзээлгэний чанамлаар сүйт бүсгүй бодолт хий. Энэ хуучирсан орны давуугаар эртний хурмын даашинзыг хийлээ. Төгс! Одоо чи сүйт бүсгийн сайхан үгсэн сүнс боллоо. Шоколадтай сиропоор сорив тавина. Мэргэл модны самрын өрмөг шанцаа хийгээд та хоёр дуу цаацсан. Ингээд гайхамшигт сүнс хосуу. Ингээд хувцалчихсан чинь үнэмшилтэй байна. Тэр тэнгүүдийг хуурах цаг боллоо. Байцаараа гэрэл гинт яаж хва? Юу? Хөөе. Зурган дээр байсан хосууд байна штэ. Бидний тайван орхи чөтгөрүүд яв. Бидний авраач. Өөдгүй дээрэмчдийг ингэж байвал таарна. Энэ хуучны юм чинь юу вэ? Коко сүү хоёроо? Шоко сүү хоёртой их адилхан юм аа. Хөөе хоёроо. Энэ зураг та хоёртой их адилхан юм байна. Тэрнээс хойш энэ газар сүнстэй болжээ. Зурган дээр байсан хосууд байна штэ. Байцаарай. Түр хүлээгээрэй. Ноён талх тэр газраас буцаж ирэх гэж хэр удах бол? Хэн мэдэх вэ? Эрдэнэсийн андаа явж байгааз. Хоёлаа буцаж ирсэн болсон юм. Энд би чих хүзээ дэвгүй байсан шүү.